Бездонных миссий, бозонных, отраженных, где учатся снимать толстых целей, может, чаваки. Хамрит дурдрит, не надо дуксы мультлёхого, хамтн бэзэч болтыку, учрикай гадолтыку. Хэр ханамтн бэда кэгру чамда хилки кусын, хабэхэн хамайку, хайлин чамай бурмусын. Ахвэн шигэ яга сэдгэн тогтлэху, хусэхку, хитэж бэсэн чарвэлху, чамай мэнхэч хусэхку, сасын сэдэр химин үзу. Уасад сайхан тусам чимэн нэгцэн гэнэм сэгдэн ахан хэрэн хийсэх дол хачуудан ай шиг дулаха тэнг шиг цэлмэг хаяха тэгээд хэдэж гэж ирээгэ сасан сэдэг хийн үзүр хүрэхгүй сэдэгдэг хүндүрэгч хүрэхгүй шинхэн цасны шихэг шиг Ковы, чиезео. Белтрий, чекай мне,